Яг нум сум урлаач гэхээр бас жоохон юу штэ. За тий, хэцүү. За. Намайг Баясгалан гэдэг. За, манай аав бол нум урлаач. Буриад улсын гавьяат үндэсний спортын мастер Батмөнх гэж хүн байна. Тэгээд аавыгаа дуурайгаад нум сумыг одоо бас урлах энэ тал дээр тусалдаг, хичээдэг ийм байгаа. Тэгээд манай аав харваач, би харваач, манай хүүхэд харваач гэдэг ихээр зэрэг бас ингээд тийм өв уламжлагдаад байгаа. Би ч одоо жоохон байхдаа янз бүрийн модыг аваал тэгээд одоо тахиалгаал дээр доор нь эрзэн хийгээд тэгээд ингээд нум сум хийдэг байсан. За, тэгээд ийм жижигхэн хөөрхөн нумаар одоо хашаа машаа руу харваж их тоглодог байсан. За, бидний үеэр нэг ийм нэг хөөрхөн тийм нэг хөөрдөм нэг нэр байсан юм аа. Тэгээд тэрний юу гэхээр нэг харваач нар чинь ер нь бол ийм дөрвөн сумтай л да. Тэгээд л байж байгаа л харвна. Харвахлаар зэрэг нөгөө сумыг нь очиж авна. Аваад буцаад гүйнэ. Нөгөө хүн чинь дөрвөн сум харвах хэвээр дөрвөн удаанаас цаашаа гүйнэ. Тэгтэл хажуу талын ах нь бас сумаа дуудана. Тэгэхээр зэрэг бас сумыг бариал гүйнэ. Ингээд ерөөсөө нэг хүн харваал сумыг аваач гээл нэг хүн харваал сумыг аваач гүйдэг байсан. Тэгээд тэр ер нь сумны хүүхэд гэдэг тийм нэр томьёо бас тухайн үед байсан юм а. Би тэгээд сумны хүүхдийн нэг нь л дээ. Ингээд нөгөө нэг харваач чинь дөрвөн сумаар харвах хэвээр. Тэгээд дөрвөн сумаар харвахад чинь дөрвөн ижил сумтай байхгүй бол сум болгон нислэлт нь өөр өөр байгаад явчихдаг. Тэгэхээр зэрэг ижилхэн дөрвөн сумтай байлгахын тулд ижилхэн мөс буюу ийм суманд ижилхэн болцоог нь хийж өгнө. За, тэгээд энэ маань ингээд орж байна. Одоо энд сонингийн цаас жиргэлнэ. За. За, ингээд сонингийн цас жиргэлээд. Яагаад сонингийн цас жиргэлж гэхлээр мултраад уначихдаг учраас тэгээ зарим хүмүүс цавуудаад хийчээч гэдэг. Тэгээд цавуудчихлаар дараа нь булцуурныхаа жинг тааруулахлаар болохгүй л дээ. Тэгэхээр заавалчгүй ингээд булцуу авагддаг байх хэрэгтэй. Монгол нум маань бол одоо ерөнхий бүтэц нь бол ийм байна. Эвэр элэгтэй. За, эвэрд нь бол ингээд мал амьтны гаралтай эвэр орж байгаа. За, шөрмөсөн гарлалтай гэхлээр за энэ шөрмөс бол бодын шөрмөс. Бодын шөрмөсийг бол нарийн цуулаад нэг бүрчлэн ингэж цуулж уртаашаа ингэж болгож байгаад тэгээд цавуутайгаа хольж одоо эвцэлдүүлж наана. За, энэ. Тэгээд яг дан ганц одоо мод матайгаад бол хийчдэг гэж одоо багадаа л ойлгодог байсан. Гэтэл одоо ингээд маш олон юм нуманд орж иж нум маань бүтэж байгаа. Тэгээд Монгол нум бол нэлээн хийхэд нэлээн их одоо цаг хугацаа шаарддаг. Зарим нум бол жил 2 жил болж иж хийж хатаж дуусдаг учраас маш их хөдөлмөр шаардсан нум болдог. Онгоцны макет байдаг штэ. Ингээд яг л одоо Airbus байвал яг тэр Airbus-ыг жижиг рүүсээ хувилбар гэдэгтэй адилхан ерөөсөө энэ том хүний номыг жижиг рүүсээ хувилбар нь энэ байна. Нөгөө хүүхдийн дайх майханд бас бэлэглэхэд их хөөрхөн тийм нум байгаа. Тэгээ монголчууд яг нөгөө номыг ийм томоор жижигээр нь яг жаягаар нь хийхлээр бас хийж ингэж тавьдаг байсан байгаа. Ер нь Монгол хүүхдүүд чинь одоо бүр балчир наснаасаа авахуулаад нум сумтай харьцаад эхэлсэн байгаа. Тэгээ 2 настай хүүхэд одоо нум сум харвадаггүй гэлэгдэг. Гэтэл наадмаар чинь хоёртой гуравтай хүүхдүүд бол балчир насанд бол харвадаг. Манай залуучууд эцэг эхчүүд бол бүгдээрээ хүүхдүүддээ бэлдээд өгөөд ингээд нум сумыг бариулчих юм бол цаадуул чинь бол онон шүү. Тэгээд хөөрхөн л дөө. Тэгээ нум барьчихлаар зэрэг ерөөсөө л нум сумаа ерөөсөө ингээд юу юуг л хөвчлөл татаал ямар нэг юм онох гол харваал байна. Тэгээд тэд нар бол чаддаг. Одоо үед яг компьютер гар утас мутас гэдэг шиг байна. Гэхдээ залуучууд бол яадаг штэ. Өөрсдөө бас харваж үзье гэсэн хүмүүс зөндөө байгаа штэ. Тэгээд шууд харваж үзэж болно. Монгол залуучууд эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг зогсоож байгаад харвуулахад нэг гурван сум харвуулахад нэг сум нь бол нэлээн байндаа тусан шүү. Ойрхон эсвэл бүр онж тусна. Тэгэхээр тэдний чинь цусанд нь бол байгаа байхгүй юу? Тий.